Тэгээд вектор төлөвлөлт хэрэг юм нэмэгдэх хавцгий captivate program interactive биш static object-ийг multi-state буюу олон янзын төлөвлөгөө рүү хувирган харилцан ажиллагаанд ашиглаж болдог. Shape дэлгэдэг зэснээс torque geometry хэлбэрийг сонгоод зурья. Шинэ чанарын панелийг харъя. За энд object state гэсэн хэсэг байна. Нэмэх тэмдэгт айкондор товшие. Үсгэх state буюу төлвийн нэрийг өөрчилж өгье. Red буюу улаан он гэж өгч байна. За одоо доод хэсгээс энэ объектын шинэ чанарыг өөрчлөе. Fill хэсгээс улаан онгийг сонгоо. Date хэсгээс дахиад нэг төлвийг оруулж өгье. Нэмэх айкондор товшоод үсгэсэн шинэ төлвийн нэрийг blue буюу хөвгцэн хэрэг гэж нэр өглөө. Энэ үсгэсэн төлөвдөө зэрэг харах шаардлагатай бол за тэр дээр state view гэсэн төвчтэр товшноо. Зүүн хэсгийн багнд үсгэсэн төлөвүүдийг жижигүүлсэн хөрөг зургууд байдлаар харуулсан байна. За энэ дээр thumbnail гэж яриад байдаг. За энэ слайдуудаас сонгоод нэмэх зүйл байвал нэмээд өөрчлөлт хийгээд явах боломжтой. Улаан төрөв рүү текст нэмж бичиж өгч байна. За red буюу улаан өнгө гэж бичээд үсгэний өнгийг цагаанаар авъя. Хэмжээгийн томсгоод өгье. За ингээд хийгээд болсон бол 3 дугаар слайдыг сонгоод гаднаас нэг icon зураг оруулж ирье. Asset-ийн тусламжтайгаар icon зураг оруулж ирж байна. За энэ document зургийг сонгоод хэмжээгийн жижигрүүлээд хөвгцэн хэр тойргийн хажууд авчиж байршуулъя. Төлөвдөд нэмэлт өөрчлөлт хийгээд дууслаа гэж үзвэл exit state гэсэн товч дээр товшин энэ гоёмос гарна. За ингээ харахад stage дээр болон хугацааны панел дээр зөвхөн анхны хар бараа өнгөтэй тойрог нь харагдаж байна. Одоо bottom буюу товчны тусламжтайгаар энэ төлөвүүдийг гаргаж ирэх харилцан ажиллагаа буюу interactive-ийг үүсгэх хэрэгтэй болж байна. Interactions гэсэн зүйлийг ашиглана. За interactions зэснээс товч үсгэх командыг сонголоо. Зүүн хэсэгт байршуулаад товчны нэрийг улаан өнгө буюу red гэж өөрчлөөд үсгэний хэмжээг томруулж өгье. Энэ үсгэсэн товчоо хувилаад доор нь байрлуулъя. Нэрийг нь blue буюу хүүхэн гэж нэр өгөөд энэ товчоо идэвхжүүлээд state view товч дээр товшин харуул зүүн film strip панелд харагдаж байна. За зүүн багнд харагдаж байна гэсэн үг. За энэ төлөвүүд тус бүр үсгийн фонд болон хэмжээ өнгийг өөрчлөх боломжтой. Ноцны хөдөлгөөн хийгээгүй normal дээгүүр нь өнгөрүүлэх буюу roll байгаа төлөв төвшилт хийх үе down гэсэн төлөвүүд энд харагдаж байна. Төлөвүүдэд өөрчлөлт хийж дуусан бол exit state товч дээр товшно. Action буюу үйлдэл нь дараагийн слайд руу очих гэсэн төлөв байна. За энэ үед ямар байхыг өөрчлөлт харъя. Blue буюу хүүх гэсэн товч дээр маузны сум очоогүй байх төлөв. Дээгүүр нь өнгөрүүлэх үед болон товшход яаж өөрчлөгдөж байгааг ажиглаарай. За action буюу үйлдэлийг зөв хийж өгөх хэрэгтэй нь энд харагдаж байна. Улаан гэсэн товчоо сонгоод баруун хэсэгтх action tab дээр товшоод on success гэсэн хэсгээс change state of гэсэн үйлдлийн төлвийг сонгож өгнө. Дараа нь aliab объектын төлвийг өөрчлөхөд зааж өгнө. Манай тохиолдолд нэр нь smart shape дугуй зураастай 6 гэж байна. Мөн ямар төлөв дээр байхын зааж өгнө. За улаан онгийн төлвийг сонголоо. Continue playing the project гэсэн төлвийн урддаг чагтыг авна. View товчийг идэвхжүүлээд өмнөхийн адил үйлдэлийг хийж өгөөд төлвийг нь blue буюу хөвгцэн хэрэгсэн төлвийг авлаа. За одоо preview хийж үзье.
Улаан гэсэн төвчдөр товчлоо, улаан дөрийг харуулж байна. За хүүх гэсэн төвчдөр товчлоо, хүүх дөрийг харуулж байна. За ийм мэтлэр бид нар энэ хэсгээр объектэд төлөвүүдийг хэрхэн нэмж харилцан ажиллагаа үүсгэх талаар үзэж дууслаа.